Салбар бүрдээ тэргүүлж байгаа бүтээгч залуучуудыг сонгон шалгуулдаг нэг стоп цаг гүнд энэ жил 1000 хүн нэрээ дэвшүүлжээ. Нэр дэвшигчид бүтээгч, улс төрч, залуу, эдийн засагч, бизнес, нийгэм, улс төр зэрэг дөрвөн төрөлд өрсөлдөж шилдэгэн шалгуулсан байна. Сонгон шалгуулалтыг ард иргэдээ санал авах зарчмаар 5 үе шаттай зохион байгуулжээ. 25 дахь удаага зохион байгуулагдж байгаа нэг стоп цингүүний тэргүүнээр шалгарч байсан залуучууд одоо салбар бүрт амжилт гаргасан. Тухайлбал Монгол улсын ерөнхийлөгч болсон энх хоёр элбэг доржнаар 1990 оны үед шилдэг улс төрч залуугийн шагналыг авч байжээ. Мөн үе үеийн ерөнхий сайд улс төрийн дарга нар ч энэ тэргүүнээр нь шалгарч байсныг зохион байгуулагчид хэлж байлаа. Тэд энэ жилийн цингүүн илүү онцлогтой бүтээн байгуулалтын шинэ нэр эхэлж байгааг уриалж байгаагаар онцлогоо гэдгийг хэлж байсан юм а. Жил болгон ер нь залуучуудаа урам өгч яг тухайн цаг үед хийж бүтээж байгаа улс төрийн салбартаа ч эдийн засгийн салбар, бизнесийн салбартаа тэргүүлж байгаа залуучуудаа бид нар байнга одоо шалгаруулж гаргаж ирдэг. Тэгээ энэ бол 25 жилийн турш явахад Монгол улсын одоо гол гол салбаруудыг авч явжсэн бүх тухайн үеийн шилдэг залуучууд бол бүгд тодорч гарсан. За энэ цэнгүүнд нэр дэвших хүнийг салбраас нь тодорхойлж гаргасны дараа ард түмний дунд санал асуулга явуулж салбар өрт хамгийн өндөр оноо авсан оролцогчдыг энэ тайзан дээр зарладаг. Тэднээс дөрвөн төрөлд тус бүр нэг шилдэг оролцогч шалгарах юм а. Тиймээс цэнгүүнд оролцож байгаа зочдын дунд нууц санал хураалт явуулж эцсийн дүн гаргасан. Санал асуулгын дүнгээр улс төрийн салбарыг хөлзөө дотоод иргэн сайд нэмдорж бизнес эрхлэгчийн салбарыг од жаргалнаар тэргүүлсэн бол боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын сайд цогцломоо нийгэм улс төрийн салбарт оны шилдэг бүтээгч залуугаар Монголын HD телевизийн гүйцэтгэх захирал номинар шалгарсан юм а.